Монгол улсын их хурлын гишүүн Содном Зундун Эрдэнэ арчилсан намын даргаар сонгогдсоноос хойш 3 жилийн хугацаанд намынхаа шинэ үзэл баримтлалыг нийт гишүүдтэй ёсчлон мөрдүүлэхийн зэрэгцээ дотоод зөрчлөн арилгаж үйл ажиллагаагаа жигдрүүлж байна. Бидний үед арчилсан намын гишүүд бол ерөөсө тэмцлийн үзүүр нь бол Ардын нам руу чиглэлсэн байлаа. Гэтэл одоо 2000 оноос хойш 2004 оноос хойш Ардын намын гишүүдийн тэмцэл одоо нэг ялангуяа залуу үеийнх нөхөж орж ирэхтэй доторхшоогоо тэмцлийн үзүүр нь чиглээд болтгоо. Энэ бол маш том алдаа болсон. Тэгм учраас ингэдэг нөгөө Ардын намтай тэмцэхээс илүү нам дотор тэмцлийн үр нүлээд болтгоо. Тэгээ энэ байдлыг одоо засах гэж Эрдэнэ байна их үзэж байна. Тэгээ дотроо одоо юу нэгдэл жоох муутай тийм ээ. А бүлэг хурагцаа дагсан янз янзын бодлосноо гарддаг нам байсан. Одоо бол өнөөдөр арчсан намд бол дотооддоо бол ямар нэгэн бүлэг хурагц тоогдох асуудал бол байхгүй. Тэгэхээр манай нам бол бүх үйл ажиллагаа нээлттэй олон нийтийн өмнө бол ил тод байдаг. Түүгээрээ бол бусдаас бол ялгардаг. Ингээд арчсан намын энэ одоо гишүүдийн игнээнд дэлсэж арчсан намын бодлого мөрийн хөтөлбөрт энэ зорилтоо тусгаж олон сайхан үйл хэргийг одоо мандаж чийнэ гэж болж итгэж байна. За энэ бүх шинчилгээ хийхэд бол мэдээж хэрэг намын даргын одоо манлайлал өөрийн одоо улс төрийн байр суурь бол шийдвэрлэх үүрэгтэй байсан. Энэ үүргээ одоо бас Эрдэнэ дарга амжилттай биелүүлсэний үр дүнд арчсан нам одоо шинчилгээний зорилтоо хэрэгжүүлсэн ийм одоо 4 жил болж өнгөрч байна гэж үзэж байна.